Зохиолч С. Үүр цайх. Шүн дундын бүжиг. 5-р хэсэг. Амьд байх цаг дор. Би амьд байна шүү дээ гэж өөр бодсоор замхран алга болсон газрынхаа хажууханд махан бие дотроос хэрэв. Үүний хамар дагуур нарийн агаарын урсгал бурбурхийн хүчил төрөгч хайлах агаад амн таг зураастай харин чих нь анх орохдоо хөвөнгөр бүглж орсон нь хэрэг болсон бололтой. Нэгэн химийн бүдэг боловч маш айдуу амьсгал бүг бүгхийн байхыг усан дотор байхтаа мэдрэв. Тэр хулгараа хөдөлгөж үзэв. Чулуун тэгэлсэн дотоожоо татаж суллах гэж оролдов. Ихгүйхэн газар тогтжээ. Үл дээрээ босох гэсэн боловч өвдгөрөө нуурахгүй байсан тул аргаа эс олов. Нохоо самардах гэсэн боловч гар хөл нь бас эс хөдлөв. Нэгэсэндөө шүрмсэн татаж үерээ нуурхаа байсан аж. Дотоожоо чулууны говдоноос гаргахчвал тэр жигтэй живэд хаашаачм урсан отхор бүйн элдээ. Түүнд айдас хоргов. Айхад хүний би дагжин чичирж дахин ухаан алдах үйл явц ажиглагддаг бололтой. Түүний сүнс бинээсээ дахин сувран гарлаа. Буур нэг мэдхэд эргийн хажууд махан бие ажиглан зогсож байв. Биендээ ороод гарч ирсэн болохоор тэрүү аман жигтэйхэн цангана. Харанхуй шүн болохоор айцын хар ман давтаж арай гэж орсон биесээ гарсандаа буур бухимдав. Тэр бие орхиод дахин бүжгийн газар руу явхаар шийдлээ. Шүн дүндийн 2 цаг өнгөрч байхад гэрлээ буурыг дахин ирсэн байхыг харжээ. Буурд ихээхэн өөрчлөлт орсон байхыг өөрөө эс мэдв. Энэ удаа ганцхан гэрлээ харж уусан агаад бусад хүмүүс түүнийг эс анзаарч байгаа нь элтэ. Тэрээр талбай дээр гарч хижнээ уран тансаг ярав бүжгэлсэн ч хинч түүнийг үл анзаарав. Харин гэрлээл ганцхан алгаа ташин ёстой мундаг байна гэж байгаа бололтой хоёр эрхи хуруугаа гоцоолгон алсаас дэмжинэ. Гэрлээ хитээ сүнсэн бийж гэлээ уусаар согцсон тул 50 бус байв. Нэг бол босож буйртаа бүжгэлчих гээд нөгөө бол өвдгийг нь тишин унтаж байгаа болрыг татаж босоход тэврэн бүжгэлмэр юм шиг санагдаад сэтгэл нь гэгэлцэн. Энэ завсар алсын алсад байх махан байнж бас түүнийг хурдан ирж авраач гэгшиг мэдрэмжиг шидээд юм юмд мянган тишээ тэлэгджээ. Бүжгийн талбай руу нэгэн эрхэм орж ирлээ. Тэрээр нилээн согтож ганхан явах агаад хүмүүс түүнийг харж шивэр авир хэлтгэн олны танил эрхмүүдэй гэмээр. Шууд алхсаар бүжгийн талбайд ирснээ бүрх малгайгаа шидэж хажуугийн ширээн дээр тогтоогоод цагаан хослоо намруулан бүжиж эхлэв. Тэр эрхэм бол ийшээ огт орж ирдэггүй хүн аж. Гэвч ямар цагн таарад орж ирснийг удахгүй бид мэдэх болно. Эрхэм гишүүн буурийг үл харна. Буурд нэгэн санаа төрв. Үл үзэгдэх байдлаа ашиглаж улс төрийнхнийг дагая байц. Хэдэн хоногч гэлээ өөр амьдралд юу болтыг мэдрэмээр байна. Эд ер нь юу хийх юм бол? Би ер нь яах гэж машин засаад явж байх ёстой юм гэж бодоод бүжгэлхээр төр ардсан зог туслаа. Эрхэм гишүүн мөнгөтэй бололтой шүнийн цэнгээний газрынхан түүнд зориулж маш том ширээ бэлдэж хажуугаар нь хаалт тавьжээ. Энэ газар тусгай өрөөгүй бололтой. Энд бүжгэлээд явж байгаа эрхэмд ямар юмных нь хаалт хэрэг болох вэ? Гэхдээ л хүнээ сонцохорох шаардлага бас байтгал бахна гэж буур бодлоо. Энэ эрхэм яагаад ингэж олны дунд хутгалдан орох болов гэж бодхойд сонгуул гихүүг талгойд нь харман орж ирв. Энэ эрхэм согтуу биш бахан. Зүгээр л хүмүүсийг тандаж ава этгээд болж таарлаа. Химэн бодох завсар нөгөө эрхэм бүжгээ зогсон хаалтын цавар ороод таг болов. Буур сонирхон явж очивол нэг залуухан хүүхэн тэврээд нялууран сууж байлаа. Тэр огт уугаагүй эвэрүүл байх агаад урдаа үнтэй вискиний саванд өнгөтэй ундаа хийж тавиад залиглан байх нь хальт харсан согтуу хүмүүст бол
Учиргүй ууж суугаа архичхан луга харагдана. Галтны хажуугаар булчин шүрмэс болсон гурван залуу эргэлдэн хүмүүсийг үл ойртуулна. Эрхэм гишүүн бараг 60 хүрч байгаа болов уу гэмээр байхад тэрч байгаа хүүхэн нь түүний ач дээдээ ижил 18 хүрсэн болов уу гэмээр годгор охин харагдана. Уурын уур гинэтхэн хөрөв. Тэр жил буюу одоогоос 13 жилийн өмнө нэгэн охинтай арийн ядан үерхэж үлээ. Тэр охин дуугүй номоо гэмээрч заримдаа мөнгөнөөс нүдэ ухаад өгөхөөс буцхааргүй байрын сонин зан гаргаж түүнийг уюу бохондолно. Өөр машин засаж оюутан охинд хангалттай хүрэлцэхээр мөнгө олдог тул хэрэгцээтэй зүйлийг нь авч өгч чадна. Авах тусмаа улам их хэрэгцээ үүсгэдэг тэр охин өөрийн олдог мөнгөний хүчинд их сургуультай их л ганган хэнцэр явдаг байв. Аав ээж нь малчин гэхэд яаж ийм хүмүүжил олсон юм гэмээр сонин зан чанар гаргахад чи малчин айлын хүүхэд байж заавал дээд зүйдийг дуурайх хэрэг юм? Бидэнтэйгээ ижил энгийн даруй амьдарч болдоггүй мө? Гэж хэдэнтэй хэлж үзээд үг авахгүй болохоор нь дураар нь тавьжээ. Тэр орой буур машин засаад гертэ оройтож ирэв. Ихэвчлэн гертэ төрүүлж орж ирээд хоолцоогоо хийж байтал намин орж ирдэг байсан бол энэ удаа төрүүлж ирээд хоолцоогоо хийсэн байхаа гэж өссөн ходоодоо хоржигнуулан алхаад орж автал нэгэн хар жип машин дотор эрэгтэй эмэгтэй хоёр хүн бүрцхийх шиг болов. Эрэгтэй нь аав нь болов уу гэмээр эмэгтэй нь харин цаашаа харчихсан нуруугаа буйрлуу харуулсан тул царай нь эс харагдана. Гэвч би энэ яах аргагүй залуу охин болох нь элт. Гэтэл эрэгтэй нь түүнийг тэврэн согтуурхаа хагаад машина тэдний хажууд байдаг хашааны хөнгүй болонд байшурсан байлаа. Буйрын сониуч зан хөдлөж юун хүмүүс манай энд ирж зогсоод юу хийж өгдөг үлээ гэж бодон гэтэж ордох гэтэл өдөржин ажилласан гарын батарж өвдөөд хөлн бас нугарчих гээд болж өгсөнгүй. Урд урдынхаас илүү их ачаалттай ажилласан тул буур бошуухан гертэ харж номингийн хийсэн хоолцайг идэж уяа гэд эрэхтэл машины дотор гэрэл асах шиг болж нүдэнд нь гялс хэлээ. Тэр гэрлийн гэлбаанд цааш харж байсан охин эргэж харан гэрлийн унтраагач гэж байгаа бололтой дээш гараа явуулан байв. Эхэл таньдаг царай нүдний болонд хальт харагдаад одов. Номин цээжээ хагас нүцгэлэн тэр хөгшин ирийн өвөр дээр сууж байх нь тэрээ. Буурийн нүдийг нүлэмс бүрхэж дуун эс гарав. Гэрэл унтрав. Бодвол номин машинид дээд талын унтраалга хайж олог бололтой. Буурийн царай харанхуйлж орчлон ертөнц хөмөрөх шиг санагдлаа. Номингоос тэр гурав ах. Тэр их сургуульд оролгүй ажил хийж амьдралаа эхлүүлсэн бол номин шууд л хөдөөнөөс орж ирээд хотын амьдралд хөл тавьж их сургуульд сурчээ. Төвний хөгшин байна. Битгий манай ангийнханд харагдараа гэж хэлдэг охин ингэж явн чинээ даанч сонсонгүй. Нэг мэдхэтэл буур гертэ гүйж орсон байлаа. Урдаас нь гэрэлгүй харанхуй гэр хоосон ханхаа өргөж ямар ч цай хоолны үнэр цоргихгүй ямар уддаг юм гэсэн байртай өгцжээ. Тэр намтай сууж их сургуулийг нь төгсгөөд байр авч сайхан амьдрна. Олон хүүхдтэй болно. Бүгдийг нь их сургуульд сургана гэж төлөвлөөд бүх зүйлээ түүнд зориулдаг байлаа. Далдуур нуун байж хураасан хидэг цаасыг нь эс тооцвол. Тэр мөнгөөрөө байр авч номин гинт баярлуулна гэж боддогч байв. Одоо бүх зүйл оронгоор эргэж хайртай бүсгүй нь гадаа авта надад хөгшин хүнтэй тэрэлтэн жаргаж буй. Тэр аа гэж чангаар орилон дэр авч амаа таглан орон дээрээ уйлцав. Эр хүний нулимс гэдэг таймгүй байдаг аж. Дэрийг нэвт норгож биен чигчэгнэн байхавэ. Хүмүүс ядрууч вэ, чадрууч вэ? Зөв хүн л олж ханьлаарай. Муу хантай хүн насан турштай завдаг. Сайн хантай хүн насан турштай жаргадаг юм. Би аавыг чинь зөв хүн ухраас л суулсан. Тэгэхэд тэрээр хэдэн малтай самганы ганц хүү байсан юм.
Ээжтэй байнга туслаж дэмжиж авч авдаг ийм сайхан залуу эмч намайг насан туршид минь хайрлаж чадах уу хаа гэж бодоод суусан. Би цагаан халаадтай, тэр хэр бохир увцтай, бараг заримдаа бөөст ч гэсэн явдаг байсан. Тэр тийм л эрвэла. Гэвч би зөв хүнээ олж өөдн татаж амьдрч чадсан шүү гэж хэлээ. Толгойг нь нэлээд хот руу явуулсныг тэр санав. 5-р хэсэг төгсөв. Шүн дундын бүжиг. 6-р хэсэг. Цагаана. Өөрийн өнгөрсөн амьдрал энхүү урдуур нь урсан өнгөрөхөд хөмхөйгөө зүүн тэрхүү залуухан хүүхэн тэрч суугаа ирхмийг очоод толгойд нь нудрага булглаа. Марь нэрийн толгой загтансан аятай үсэн маажингаа толгоогоо илв. Өөр хамрыг нь чимхэж чихнээс нь зулгав. Гэвч юм болсонгүй. Манер чихээ ухангаа найталаа. Харин хамрыг нь чимхээд байвал тасралтгүй найтагаад байх шинжтэй тул байс хийгээд л хамрыг нь чимхэв. Энэ үед гэрлээ согтуу говьсаар хаалганы хажуугаар ирэхэд хамгаалагч залуусын нэг нь түүнийг зогсоож та ийш орж болохгүй гэж хойш түлхлээ. Хажууд нь зогсох өөр хоёр залуу түүнийг үл харахтул нөгөө залуугаа шоолж чи чинь хий юмтай ярьдаг болоо юу та гэж тоглоом тахуу хийхэд өөрөөр нь тоглож байна гэж бодоод юм хэлсэнгүй гэрлээ хөтөлсөр холдоглоо. Гэрлээ буурыг оруулаад өөрийг нь оруулсангүй гэж шарн хөтөлж хөөш чи гэд юм авч шидэх гэтэл гар нь хий самардан эсперч чадав. Гээд имийл саргунуулж байснаа бүрэхээр манарч ширээ рүүгээ очицсав. Болор унтсаар. Өөр хамрыг нь чимгсээр байгаа тэрхүү гишүүнийг намжил гих хагаад хамар нь энхүү тасралтгүй загцсансанд гайхсандаа нойтон салфетик авч цэвэрлэж байтал хүний гар нойтон салфетикийн хажуугаар орж ирээд хамрыг нь чимгэд авах шиг харагдахад сандарсандаа муухай орлон босож тэр тэр гэж хамгаалагч руугаа зааж сүнсэн зайлсан аятай царайнд цавцгаан болчихсон зогсож байлаа. Сүнс хэлбэрт орших биеийн дүрс нойтон салбитг мэтийн ариутгагч бодис спирт зэргийг шингээсэн зүйлд дүрс нь ойж харагддаг аж. Намжилд эрхэлж байсан залуухан хүүхэн түүнийг хамраа ухаад байхаар нь хумсаа оролдод суугаад гэнэт орилохоор нь жигтэйхэн цочив. Бөр нойтон салфетгийг гар явуулан хэдийг суглаж аваад толгой дээрээ тогчхов. Бөр гэрэл хоёр спирт архины зүйл байгаа сав шингэн зүйлтэй савч гисэн барьж болдог. Бас дүрсийг нь ойлгож заримдаа энгийн хүмүүст биеийн хэсгийг нь харуулдаг гэдгийг мэдхвэлээ. Намжил хамгаалагчихаа араар орж тэнхүү санаа нь үлэлэг амартал бөр толгой дээрээ нойтон салфетг тогсноос болж толгойн дүрс нь бичэн агаард нэгэн үзшгүй муухай арга ясан толгой гишүүний өмнө дохох дохох гэд дөхөж ирэв. Сая өрөөсөн гар харсан намжилын тал царай толгойг харчхаад барс хийж үнэхээр ямар нэгэн юм ойр хавд байгааг ойлгож үхтэл айлаа. Тэр хамгаалагч нараа дуудаж дахин тэр тэр гэж заахад нөгөөдөл нь буурийн хоноос харж байгаа тул эс харав. Өөрийгөө солиорч эхэлж байна гэж бодсон намжил туслахууд болон хамгаалагчдаа дуудаж шөнийн цэнгэний газрыг орхин явлаа. Буур тэрхүү залуухан бүсгүй дээр очивол ээ бурхан минь юу болох нь энэв гэж уулаг алдмаар юм болж хэдэн жилийн өмнө салсан тэр найз охин байх нь тэрээ. Тэр яагаад ч юм ихэд залуухан харагдахаар царай зүс бие янзалжээ. Бодвол ямар нэгэн ямар хичээлдэг бололтой нарийнхан бэлхүүс гаргаж урд сормос гэж андуурагдахаар хиймэл сормос наасан байв. Гэвч бүсгүй буурийг үл харахтул намжлыг ажил ажил гэж явсаар гал зурчих гэж бодоод тоохгүй сууж хатарлаа. Гишүүний хамгаалагч нарын нэг нь буцаж ирснээ тооцоо гарвал бичүүлээд явчихараа гэж гишүүн дамжууллаа хэмээгээд гарч одлоо. Өөр хидээ хаягдаж хоцорсон нэгэн үе үерхэж дурлаж явсан тэр оюутан охиныг ингэтэл замаа алдаж байгааг харах харамсалтай байв.
Бүсгүй сууч хоцроод нэг шил арх аван тухалжээ. Дөөний хажуу сууж архинаас нь сэм хийн татлаа. Энэ үед гэрэл дахин босож түнлүү ирж авахыг хараад буур өгтөн очиж чи над руу битгий яваад бай. Би жаахан суух хэрэгтэй байна. Дуусгаараа хамт гарвал гарь гэж хэллээ. Гэрэл би чамтай хамт явахгүй. Энэ удаа энэ хүүхэнтэй би явна. Наадах чин залуухан хүүхэн биш ээ. Манай нутгийн оргих ахын хүүхэд. Сургуульд сурнаа гэж аваад тэр чигтээ гэр орондоо ирээгүй алга болсон хүүхэнтэй гэж хэлээд хүүхний хажууд сов. Гэвч хүүхэн тэр хоёрыг үл анзаарч татсан архиндаа мансурд бүжгийн талбайд гарч ирсэн харчуудыг бүрдгэн суухдаа өмнө тавьсан шингэн тамхиыг сорж уй уй уушиглан байв. Энэ бүсгүйг цагаана гэнэ. Архихийн дөрвөн хүүхдийн дундхан бөгөөд хот руу сурахаар явснаас хойш гэмж мөнгө иймж мөнгө гэж хэсэг асууж байснаа сүулдэ асуухаа болж аав ээжийнхээ мэндийг мэдхээ байгаад бараг л 7-8 жил болжээ. Хэрв тэр буурийг харвал магадгүй хингэнтэл уйлах байсан бизээ. Буурай саснаас хойш сайн юм үтсэнгүй. Дандаа мөнгөтэй хөгшин ирчүүдийн өвөр дамжиж амьдралын нэг хэсгийг үрж дуусаад сүулдэ намжилтаа уй уй уулзаж зуралдаад хагас жил болж байгаа ажээ. Гэвч намжил зөвхөн уулзах үедэл хідэн цас харуулнау гэхээс бусад урд нь учирч байсан залууд шиг мөнгөөр өгчдөггүй байв. Магадгүй энэ нь түүний нас явж залуу цагийн галдуул нь буурсантай холбоотой байх. Тэр буураас олсон нэгэн охин хүүхэдтэй билээ. Буур түүнийг мэдхийг эс хүснэ. 24 цагийн цэцэрлэгт өгшгөөд явж явж хагасан өдрийн өглөө авдаг байсан бол сургуульд орсноос хойш өдөр өнчгөд өгөөд мөн л хагасан өдөр авдаг байв. Тэр хүүхэд 7 хоногтой ганц хоёр удаа байдаг ээжигээ хүлээсээр элгэн нэмтэрч хоол унднаас гарч ихэд турсан охин байдаг гэж. Цагаана нэг охиноо буурд аваачиж өгөө гэж бодовч эмч түүний дахиж хүүхэд олохоос өнгөрсөн хэмээн хэлсэн ажгүй. Тэр нэг удаа нилээд бийлэгжүү хэдттэй хэсэг явсны эцэст гентэл доод бэйн захтнан хөл нь мэдээ алдаж эхэлсэн аж. Тиймээс эмэгтэйчүүдийн эмнэлэг явж үзүүлэхэд шинжилгээгээр илэрдэггүй нууц мөөгөнцрийн халдвар авсныг хэлээд өндгөвчийг нь гемтэж ажилгүй болгосон тухай харамсалтай мэдээ дуулгажээ. Түүнээс хойш хэн таарсантай өдр шүнгүй явлддгаа болж арай зах замбраага татаж эхэлсэн ажээ. Хэдий тэмж мөнгөн дуусаад ирэхээр өөрөн ирэхгүй авд дахин гарна. Түүнтэй учирсан ирчүүд голдуу хамгаалтгүй унтахыг хүсэх тул нэг бол зүгтаан нөгөө бол хүслийг нь биелүүлнэ. Зүгтаавал тэгээд мөнгөгүй болох учраас голдуу хоёр дахь сонголтыг нь хийнэ. Сургуул сурнаа гэж хэлээд зугаа цэнгэлд хөтлөгдөн залуунаасаа үрж хайсан тул сурсан мэрэгжил гэж байхгүй. Мэрэгжил байхгүй ийм хүн чин нэг бол албан байгууллагад хүлээн авахар ажиллах эсвэл угаагч зөөгч гэсэн ажлууд хийх юм болтно. Тэдгээр ажлын сарын төлс нь түүний нэг өдөр дооддог орлоготой тэнцүү байсан учраас гол шилэн биеийн амрыг хайж авсаар үди хүрчээ. Нас нь явах тусам орлого нь буурсаар ямар ч азар таарсан юм. Энэ намжил гих гишүүнтэй учирч нууц амраг нь химийн явах болсон аж. Өнөөх намжил нь харамж гэж жигтэйхэн. Хаяад өөр хүнтэй уулзаж учрыг гэхээр нас нь нэгэнд талиж түүний байр суурийг залуу сайхан огтуд эзлэн авч их мөнгөний зах зээлээс түүний хүчээр төрөн хөөсөн байв. Намжлыг гарсны дараа энэ бүгдийг бодож гашуун архинаас хоёр татхад ухаан нь манартан залуу цагийн ааг омг нь эргэн ирсэн санагдсан тул бүжгийн талбаа руу хараа бэлжэн сууган энэ. Төвний өмнө нэг хоёр нүд ирд суугаад түүнийг тасралтгүй харж байгааг харчхаад уусан хамаг архин тэр жигтэй гарч муухай орлон босов. Өөр үг нь айлгыг гэж бодоогүй бөгөөд зүгээр л сүнсэн биеийн нозороод байхаар угаалган өрөө орж нүдэн оргоод эргэж ирсэн нь аж. Тэр хорон шингэн зүйлээр дамжиж
сүнсэн бий нь харагддаг гэдгийг мартжээ. Цагаанааг ойрлоход л гэнэт санаж угаалган өрөө рүү гүйж очиж хадаагчны хажууд нүрээ ортуулн зогслоо. 4-р хэсэг төгсөв. Зохиолч Ис Үүр Зайх. Шүн дундын бүжиг. 7-р хэсэг. Тэмдэглэл. Цагаанаа айсан учраас удаан суусангүй шууд гарлаа. Түүний сууж ирсэн хармашин яг зогссон зогсолтой хэвээрээ. Намжил эндээс нилээд хол очиж явган суугаад бөөлдсөөр бүр сүлджээ. Бушуухан холдох гэсэн ч түүнийг барнаас дагсан өлбөр сүнснүүд амыг нь долоочход бөөлцөг нь идэх гэж оварлдах учир байн байн бүүлжүүлэх гэж ойгуулна. Тиймээс тэр босож эс чадав. Харин цагаанаа гарч ирэхэд дагаж гарсан буур тэдгээр жижиг сүнснүүдийг авч шидэн холдуулаад намжилд босох боломжийг өгөв. Олон жижиг сүнснүүд архиулсан хүний толгон эргэн тойронд эргэлдэх бөгөөд зөвхөн ижил төрлийн сүнс үдрнүүд л харагдана. Буурийн бүгдийг харсаар сүлдээ залхаж эс тавдаг болсон билээ. Царай нүксэн юм шиг цагаан болсон намжил дагаж яваа туслахуудаа харааж ямар ч хэрэгцээгүй юмнууд. Ойлогтойх нь нуруу дараад өгчгөж чадахгүй. Ганц хүүхний хэмжээнд үйлчлэж чадахгүй ма. Хэмээн буйртай хамт ирээд нурууг нь дарсан цагаанаа руу харав. Үнэн дээр цагаанаа нуруунд нь дөнгөж хөрөхтэй л буйр тэдгээр бүх сүнснүүдийг авч хэдсэн ажээ. Цагаанаг авралын өдр харсан намжил түүний машиндаа суулгаад буудал руу авч тавхлаа. Тэнд буйр сууж намжлын ус төрчин амьдралыг сонирхож үзье гэж бодлоо. Түүнд одоо цагаанаа сонин биш болжээ. Сэтгэл нь нэгэнт хөрч ийм хэмжээний ёс суртахуун хүмүүжлтэй хүн байсанд үнэн дээл дургуутжээ. Цагаанагийн нөгөө талд гэрлээс усан ч буйр түүнийг хөөч чадсангүй. Гэрлээ нүдэн бүлтгэнэн цагаанаа тусалж хэмсэн гэж буйрд хэлэхэд буйр толгоо сэгсрэв. Цагаанагийн утас дуурахад өнгийн харвал охин өрмөн гэсэн тэмдэглэгдсэн дуудлага байлаа. Цагаанаа утсаа аваад ээж охин минь ээж нь ажилтай байна. Айхаггүй ч дээ. Хоолоо хийж идсэн юм. Гэж асуухыг бодоход нилээд том охин бололтой цаатахна. Буйр тоолж үзвэл хамгийн ихдээ 10 орчимтай байх ёстой одоо гэж бодов. Буйртай анх танилцахдаа нэрээ хүртэл буруу хэлж номин химийн чамин нэр өөртөө хч танилцуулсан тэрээр албан ёсны гэрчлэгэн дээрх нэрнээсээ ичдэг байлаа. Одоо намжил хүртэл номин л гэж мэднэ. Хэдий тэмч ус төрч хашир ажгаа буйр биш болохоор аль хэдийн жинхэнэ нэрийг нь олоод мэдчихсэн байлаа. Цагаанаа гих нэрээ даравч талтай нь боловч болтай нь гихчээр яалтж үгүй элтэд бодлоход болзааруулж би багадаа 2 нэртэй байсан юм а. Гэрчлэгэн дээр энэ нэг балаа нэр бичигдсэн. Би номын нэртэндээ дуртай гэж тайлбарлажээ. Ерөн цаашид номин гэдэг нэрээр төр явъя. Учир нь энд байгаа бүх хүмүүс л номин гэж дууддаг. Ганцхан гэрлэл цагаана гэж мэдэх юм. Номин утсаа салгаад аманда аавыгаа дуурайсан бүтлгүй амтан. Буур чи энэ охин аваад өсгөтөгч болоосаа. Гэвч чамд өгмөргүй гэж үгэлэхэд буур гайхаж хоцров. Буур чи гэж буруу сонсов уу? Хэмээн өрн нурагдаад одов. Гэвч номин түүнийг сонсог гэж байгаа юм шиг дахин дахин үглэнэ. Тэр ийхүү галзан үн шиг үгэлсээр машины ард хөвтлээ. Үнэхээр буур чи охиноо хамт өсгөлждөгч болоосаа гэж хэлсэн аж. Тэгж хэлхийг сонсоод буурийн толгой дундуур сүхээр цогөх шиг болоход тэртэй холби уусанд үйсэн бий нь тадганаад сүнсэн бийндээ оронгуут номинд сүнсэн хорогдсондоо хий бий нь буцаж гүйж ирлээ. Гэрлээ тетэнтэй хамт орон дээр байхаж. Намжил бөөлчхөө болсон тул бийн тайвширан унтаад өгчээ. Харин номин уйлж унжин юунд чим сэтгэл нь ихэд өмж хар дарж байгаа бололтой үй үй амандаа юм өглөн нааш цааш хөрвөн.
Төвний гүмүүлэт байгаа хүн нь гэрлээ гэдгийг мэдэнгүүт буур гэрлээ. Одоо ч яваа. Энд чиний байх газар алга. Эсвэл хоёулаа үхэх сэхээ үзье гэж хоёр сүнс хоорондоо муудав. Гэрлээ хүйтнэр инээж хүүхэдтэй хүүхнээ хөөж явуулсан чичтэй. Бүсгүй чинь алдаж явхад хөшөө тавч чадахгүй гэж юм олон хүүхдээ. Энэ хар сайн намын уртаас урт тэмдэглэл хөдлөөд дэвтрээ хаачглаа. Чи наатхан уншаад үзтээ гэж гялгар утанд ус хийгээд эргүүлж буй юма түнд өгөв. Халбгүй гялгар утаар ороож усаар дүүргэжээ. Тийм болохоор сүнснүү дэвтрийг төвөггүй удирдаж эргүүлж чадаж байв. Тэмдэглэл хөвөрчээ. Намын нэг ядруу дүүтэй байсан аж. Төвний их сургууль сурахаар ирэхэд тэр дүүн өвдөж бөөрийн дутагдaltaа гэсэн онш гарчээ. Бөөрийн аппаратанд оруулахад маш их зардал гарсан тул аав ээж нь дийлэхгүй тул бараг бүх малаа зарахад хүрсэн аж. Гэтэл нэг өдөр эмнэлэг дээр нэг хүн ирж сайн дураараа хүүхдийнх нь бөөрийн аппаратны мөнгийг нь төлөхөр болж хандвин гэрээ байгуулсан байжээ. Жохом ямар хүн гэдгийг нуусан бөгөөд эмнэлгийн зүгээс хандивлагчийн нэр овгийг нь хэлж чадахгүй гэдгийг гэрийн хүнтэнд дуулгасан байна. Ингээд 2 жил аппаратанд суучхвал цаашдаа ямар ч асуудалгүйгээр бөөрний дутагдлаас гарна гэсэн тул гэрийнхэн нь хамаг эд хөрөнгнөөс салгаавлаас аврагдаж тэрхүү нууц аврагчтай залбирцгаж суудаг болсон аж. Нөгөө талаар нэг охин нь хотод зах цамбараагаа алдаж явдаг болсон тухай сонсоод ижиж үхэхдээ тулцгааж охиндоо хідэн ширүүн хэлсэн биш үүр гертэ ирэхэ болж тэр жигтээ усан тайсанд чулуу мэт алга болжээ. Ингэж амьдрал өрнөж байв. Харин тэр гэрээ байгуулсан хүн оргигийн өвдсөн хүүхдийн төрсөн ихч болох номин байсан бөгөөд эхэндээ туршлагагүйтэн мөнгө муутай байхдаа аав ээжийг шаналгаж, буурийг шаналгаж, дээр нь биеийн үнэлж олсон хідэн цаасаараа дүүгийнхээ аппаратны төлбөрийг төлж байсан бөгөөд жаахан мөнгө олонгууд улам гойж годон өөрийгөө зах зээлд борлуулах ажилд зориулдаг байлаа. Сүүлдээ тэр өөрөө хангалттай зах зээлд борлох сувгаа олсон тул аав ээжээсээ юм олж авхаа болжээ. Харин бүрийн хайр сэтгэлд зөв хариу өгч чадахгүй байгаадаа маш их шаналсан намин хатуу сэтгэл гаргахаар шийдэж хоолцаа хийж өгөхө болж гэр орноо цэвэрлэхгүй байхаар шийдэв. Тэр бүхэл түүнээс нэмгэнсэн салахаар шийдэж нэгэн хөвгшин үйлчлүүлэгчээ дагуулсан зориуд буурийн замыг тосож гэрийн хажууд машин дотор хүлээж байсан нь тэр байлаа. Тэр сэтгэлдээ бянгантай асгарч уйлвч буур минь чи сайн залуу. Чамд би тохирохгүй. Надаас илүү халамжтай. Цэвэр ариун бүсгүй аваад гэр орноо арчилж тордож сайхан айл болж амьдар гэж боддог байсан тул энэ хүү жижиг бэлдэж дүүнээсээ нэмсэн холджээ. Харин түүнээс салсныхаа дараа буурас хүүхдтэй уснаа мэдсэн бөгөөд тэр мөч хүртлээ хураасан мөнгөнд дүүгийнх нь өвчний аппаратыг төлж дээр нь хүүхдтэй гаргаж нэг нас хүртэл тэжээх хүч хэмжээний арай болоогүй байв. Тиймээс энэ хүүхэд яавал ч яв. Үхвэл үхэг, амьдрал амьдраг, өөрийнх л аз мэдэг. Хэмээн биеийн үнэлэх ажлаа улам эрчүүлж мөнгө хурааж эхэлжээ. Харин буураас салж хүүхдтэй болсноо мэдсэнийхээ дараа олон үйлчлүүлэгчтэй харьцсангүй. Нэг настай баян өвгөнтэй харьцаа тогтоож бараг эхнэр нь юм шиг 6 сар амьдарч маш их мөнгө түүнес салгаж авч чадсанч. Ингээд гидсэн томроод ирэхэд өөрөө ирэхгүй үннийг хэлж түүнес холдох гэсэн ч тэр өвгөн зүгээр дээ. Би ойлгож байна. Өөхтэй томорч 3-аас хүртэл чи өмнө шигээ мөнгө аваад надад үлчилж байна гэж амгчжээ. Харамсалтай нь тэр өвгөн хүүхдийг нэг настай байхад гэнэт даралт нь харваж нас оржээ. Ингээд номин дахин биеэ шинээр үнэлэх ажилд гарсан ажгүй. Нэгэн хүнтэй удаан байж, дээрээс нь хүүхдээ өсгөж байгаа тул эхэндээ шинэ үйлчлүүлэгчдэд биеэ үнэлж мөнгө олох гэхэд маш хэцүү санагдаж байсан ч гэсэн нэгд дүүгээ удаж, хоёрдогт хэвэл амжиргаан тасралтгүй унахаар харагдаж байв.
3-д энгийн ажил хийх гэхээр авч байгаа цалин нь бараг л одоо олж байгаагаас 100 дахин бага орлого болохоор байлаа. Ингээд хуучин зам руугаа хүссэн хүсээгүй халтарч оржээ. Энэ мөчөөс эхлэн намынгийн амьдрал жинхнээсээ дампуурж уруудаж эхэлсэн аж. Урдных шиг аз завшаан түүнийг төчсөнгүй. Өдөр бүр шинэ үйлчлүүлэгч охиноо 24 цагийн цэцэрлэг дөгөөд ёстой шөнө өдөргүй хүүхэдгүй хүн шиг явв. Түүний аманд ганцхан үг байдаг нь "Ураа, чи охиноо хамт өсгөлцдөгч болоосай" гэдэг үг. Байн гүнийг хэлсээр сүулдэ өөрийн мэдлгүй согцсон үедээ амандаа өглөнө. 7-р хэсэг төгсөв. Шүн дундын бүжиг. 8-р хэсэг. Залуусын амьдрал. Өөртөө хамцуух гэрлээ түүнийг орон дээр яраглан хөвтөх намингоос харамлах хайстай харна. Тэдний ард үлдсэн болор цэцгээг алга болчихсныхоо нь унтж буй ширээнээсээ сэрв. Хоёр найз нь талбайд гарan бүжиглэх бөгөөд согтуу салбисан нүдэрэ харан байж арэ гэж тэднийг олж хараад тэр хоёрын хажууд нь очин нааш чааш ганхан нэг гараа дээш өрг нөгөө гараа урдаа нууц газрынхаа хав даван дараад өргсөн гараа бугуй шидэж байгаа айтай хэдэнтэй даллан эргүүлж үсгээрээ тойрон бүжиг үсгэжээ. Хоёр найз нь зүгээр нэг ритмгүй бүжиглэж байсан тул тэр хавийн хүмүүс огтхон сонирхолгүй өөр готлон бүжиглэгчийг хайсан маягтай ийш тийшээ сарвчлан бүсгүүчүүд удахтайгаар хөдлөж байснаа болрыг хараад хөөрн баясаж дээр дээр үсрэн бүжгийн хэмлээ өөрчлөв. Болор царайлаг нуруулаг сайхан залуу билээ. 10 жилдээ байхдаа бүжгийн сонирхол ихтэй байсан ч хичээлээ хийх нь илүү дээрээ гэж үзсэн тул чааш нь өгжүүлэхгүй орхижээ. Харин их сургуульд орсныхоо хойно нууцаар дэлхийн хамаг шилдэг бүжгүүдийг даган дурайж хийж сурчээ. Хичнээн хүмүүс хөгжилтөнд даган дурайж хөөрөн баясаж бүжиглэх тусам тэр хавьд байх жижиг сүгсүгнүүд болор дээр аваарлдан улам их бүжиг гэсэн гал цогийг нь ноцоож орчин тойронд нь төмөр тавила. Гүний нүдэнд үл харагдах энэ төмөр гоцлон бүжиглэгчийг галзуурулж орхидог аж. Намайг хүмүүс бүжгэлэхэд бараг л Майкл Джексон бүжгэлж байгаа юм шиг хүлээж авдагсан. Одоо ч хэвээрэл байгаа юм байна хэмээгээд хүлээж савчин агаар дэргэлдүүлж нуруугаа газарт хаян орчин үеийн рэп бүжгийг талбан голд хийж тэнд байсан хүмүүсийг ангаалглаа. Хоёр найз нь "Үү үү" гэж чангаар хашгиран түүний гоцлон дэмжиж алгаа ташин бүжгэлнэ. Саяхан уусан архин толгойд нь гарч хүчтэй авсан бүжгийн хэмнэлт болрын би тэнцвэр алдан нэг мэтгэл гулдан унжээ. Гулдан унах ч юу ахв? Маш олон сүгнүүд унаж эргэлдэх агшинд цээжин дээр нь оварлдан дараа давсан байв. Баарны хамгаалагч нар гүйлдэн ирж ухаан алдаж унсан болрыг өргөн гарах гэтэл нэгэн эмэгтэй чангаар орилж "Та нар хүн алчглаа штэ. Холдож агаар тавьж өгөөч" гэж хашгирав. Энэ бол цэцгээ аж. Болрыг ирэхийг хүлээж адаад хээ тамгаар очдог ганц хоёр газар руу нь очиж шалгаад дэмэл гордлох тейж энэ газрыг зорин ирсэн байв. Гэтэл болор талбайн голд горчсон орчин үеийн бүжгийг хаан айтай бүжиглэж байснаа түүнийг очихын даваанд ухаан алдсан нь тэр байв. "Хөөе, би эхнэр нонаа. Та нар төргөн тусламж дуудаад өгөөч" гэж хашгиран түүний хажууд суух эмэгтэйг хүмүүс үл тоож "Бүжгээ үргэлжлүүлээ. Энэ хоёр согтуу гаргаж" хэмээн саяхан орилж хашгиран дэмжиж байсан хүмүүс баарны хамгаалагч нарыг шахаж шаардан орилж эхэллээ. Болрыг найзаа гэж орж ирсэн хоёр найз нь хитрхээ согтсон тул бие засах гэж явах хооронд энэ үзэгдэл болсон агаад тэр хоёр бие засчихад гарч тамхилыг хэмээн гадаалжээ. Бодлогоо дөрвний машин ирж болрыг авч явж байхад хоёр согтуу найз нь тамхи татаж дуусаад нүдээ бнухлан "Юун чанга чимээтэй машин бэ? Кэн өгч хөө? Төрөгний тэрэг байна шүү дээ" гэж ярилцсаар буцаж оржээ. Болрын гарыг барьж төрөгний тэргэн дотор суух цэцгээ эмч рүү бүлтгэн хараад "Яана эмчээ, ухаан орхно" гэж уу юу асуув.
Дүргэний эмч юм хариулахгүй агаад жолооч руугаа гарч яваарэ гэж аяархан шивнэв. Энэ үг жолоочийн зүрхийг зүүгээр хатгах мэт болдог билгөө. Төрөгний тэрэг хангинаад байхад яг урд нь хоёр хүн замыг нь голлон таглаад мөргөлдөө зогсчихсан байлаа. Хажуугаар нь өнгөрөх ямар ч боломжгүй. Мань хоёрыг учраа олоод холдчих гэж хэлэхээр төрөгний жолоочийг буухад бараг сэвдэж үгүй хоёр машин маргалдан байх нь арай дэндүү гэмээр. Та хоёр холдоод өгөөч. Би хүнд өвчтэй ухаангүй байгаа хүн эмнэлэг түргэх гэж явна гэж жолооч хэлэхэд нөгөө хоёр тааргаа олоод тойрод явчих. Бид хоёрын хэн буруудаг нь хохирлоо барагдуулна. Тиймээс цагдаа эртэл хөдөлж чадахгүй гэж эргүүтв. Төрөгний жолоочийн уур гинэтхийн дүрс гэж нөгөө хоёрыг заамдаж аван түлхэж холдуулаад нэг нэгэн түлхүүрийг булааж аван машиныг зам чулуулж орхиод бодит суух гэтэл түлхүүрээ булаалгасан жолооч түүнийг заамдах гэж дайрав. Жолооч түүнийг хийстэл түлхэж орхиод түргэн тусламжийн машиндаа сон дохойгоо хангинуулан давхиж одлоо. Ийм тохиолдол үй үй түргэний жолоочд таарна. Тэр болгонд янзан бүрийн арга сам хийж саадыг зайлуулах бөгөөд хэрв хугацаа алдвал дотор байгаа хүний амнаас дээсн дөрөн дээрээс тасарч харанхуй ангал руу нисч очно гэдгийг өөрийн зүн сунгаар мэддэг ажээ. Болрын хувьд энэ адтай хэрэг байв. Нөгөө тэгүр эхнэр нь ирж бас дөрвөн хүүхдийнх нь хувь цаяа түшжээ. Түүний цээжин дээр наалдсан сүгнүүд түргэний машинаас сугран үлдсээр 50-д жижиг сүг бүгнүүд огт салахгүй наалджээ. Гэрлээ буйртай хамт байснаа бааранд үлдсэн болрыг гэнэт санаж салхи татуулан цонхоор нисэж одов. Энэ шүний биедээ барих түүний зог байсан шүү дээ. Бааранд ирвэл нөгөө хоёр таг согтуу харин болор алга. Тийм учраас нүдэ анаж болрын байгаа байдлыг төсөөлмөгц түргэний машин дотор ороод явчихлаа. Болрын хажууд зэцгээ уйлцсан. Болрын цээжин дээр түүний амнасны барцад болох буг сүгнүүд хаасайгүй налджээ. Хэрв тэд ингэж салахгүй байсаар болор нас нөхцөл цэцгийн авгуулж чадахгүй агаад тэд болрын амин сүнсийг хэдэн хэсэг тасчин хуваагаад ийш тийш сарнаж чадах бүлгөө. Тиймээс гэрлээ уурлан хашигчаад тэдгэр сүнснүүдийг ийш тийш авч хэдлээ. Амьд хүний сүнсийг харсан сүгнүүд айсандаа зарим нь сайн дураараа салан түргэний машинаас гарч нисэн одов. Тэгээд болрыг яаж насан худах болгохоо үл мэдсэн гэрлээ таг хөшчихв. Энэ удаа болрын амиг авч чадах байсан гэрлээ цэцгэх хараад төр саадсан нь цаана учиртай. Яагаад саадснаа гэрлээ үл мэдэн. Учир нь баасан лам гэрлээд битүү хамгаалалт тавьж сүнсэн биеийг нь бөхлөөд чамайг хайсан зүйлээ олж ирэх хүртэл битгий гэмтэг гэж нөгөөлнэг номынхаа амьсгагчийг шүлсээрээ дамнаж өгөөд гарсан ажгуу. Харанхуй шөнөөр бидрэн тэрхүү буйргигчийн биеийг хайх баасан лам маш хол явжээ. Зүүд зүнгээр баримжаа хужир үй үй сууж зүрмлэн заасан зүгийг чиглэн алхана. Шунжин явсандаа болоод үүр цайх үеэр завлан суусан чихтэй нам унтчихсан байв. Яг энэ үеэр болор ухаан алдаж эмлэг рүү хүргэгдэж явжээ. Биеийн дээрээс нь бог жүтгүүрүүдийг авч гайхад гүнзгий амьсгаа аван уртаар санаа алдаад өндөж ирсэн болрыг хараад эмч ухаан алдтлаа баярлаж ашгүй минь гэж таныг баргал бурхны оронд явуулчихлаа гэж айвшуу дээ. Ямар юмаа хийж ухаан алдтал архиудаг байна ийм сайхан залуучин гэж хэлээд эхнэр лүн харлаа. Эхнэр нь гинэд сэргэж ирсэн болрыг харч хаад жолоочоо жолоочоо би буяа буй гэж ориллоо. Жолооч торомцлоход цэцгээ өсрөн буугаад гэрлүүгээ чиглэнгүй. Эхнэр нөхөр хоёрыг дахин эвлэрүүлцгээж чадсандаа гэрлээ хүйтнэр энэж би чамд хэлсэн шүү дээ цэцгээ. Чи нөхөргүй болох цаг ойрхон асы тэр минийх болно гэв. Болрыг өндийн цэцгээгийн араас буух гэхэд эмч цээжин дээр нь дарж толгой сэгсрэн үгүй үгүй таныг болболохгүй шүү. Та эмлэгт очиж нөхөн сэргээх тусал эмчилгээ хийлгэд гар
Магадгүй танд харуулт өгсөн байхаг үгүйсэхгүй. Тиймээс шинжилгээ энэ тирээ сайн өгөхөд нэг мөс явандаа гэж зөөлнөр хэлв. Болор энэ эмчийн зөөлнгаар цээжин дээр нь дарахад зөрөөд зүтгэж үч чадсангүй хойшо налсан жигтэй буцаж хэвлээ. Төвнийг буцаж хэвтгийг харсан гэрлээ. Олз минь эмлэгтэй очиод насан үрд минийх болно гэж шивнээд машинаас нисэн гарч буурийг зорлоо. Буур энэ удаа намингийн хажууд сөхрөн суугаад гарыг нь барих хаж. Хэбит гараа бариулж байгаагаа эс анзаарах намин үеийг гараа татаж магнайхаа арчин. Бүсгүйн хажуугаас буурийг түлхэж холдуулаад чамд намин тохирохгүй чи эндээс яваа да. Өөр хүн олж авал. Тэр ганцхан охинтойгоо хоёулах нь амьдрдаг учраас түүнийг авлахыг чам зөвшөөрөхгүй. Дэндүү бохир хэрэг. Гэж гэрлээ хүйтнэр хэлв. 8 дугаар хэсэг төгсөв.